Сайн байцгаана уу хүмүүстээ. Өнөөдрийн хичээлээр бүгдээрээ олон хүний уурсалттай байгалийн зураг зурх болно. За, ингэхдээ багш нь шууд өмнөх хүмүүсийнхээ палитрийг ашигласан. Цаан, шар, улаан, цэнхэр мөн ногоон хүн юм шахсан. Эндээс болохоор харанг, боронг. Энэ боронгыг бол заавал шахах шаардлагагүй ногоон хоёрыг яагаад гэвэл энэ үлцэн өнгөөсөө гой нариулаг гаргаж авч бас болдог шүү хүмүүстээ. За эхлээд цагаан өнгөнүүд үүлээ. Энэ хавцаа жохон баруун тишээ, баруун дээд болон луга дээрээ бүрэн хийм зурцгаая. За энийгээ тойруулаад шар өнгөөр нар байна гэж төсөөлөө. Бос авч хөцгөө. Гадагшлах тусмаа одоо баг зэргийн улаан өнгөний хөцгөөе. Тэгээ багш нь ингээ хоёр тийш нь бирээ яваад жохон юм зураас үлдээж байгаач энэ ингээж албаар үлдээж байгаа шүү хүүхдүүдээ. За одоо ингээ улаан дээрээ баг зэрэг цаан өнгөд ягаан өнгөсгөлээ. Эндээс хавуулаад багш нь баг зэргийн зай илтгэлээд явлаа. Улам л зай томроод аваад энэ хэсэгт нь бүгдээрээ өөр өнгөөр үсэлж өгнө. Одоо бүгдээрээ бээрээ сайтар угацгаая. Цагаан, цайвар цэнхэр өнгө. Нариуллаа. Бүгдээрээ жоохон бодог ихтэйгээр уусгаж өгцгөө. За энэ хоёрын хооронд маань уусах маш хэцүү байгаа. Энэ үед цагаан өнгө илүү их аваад голоор нь ингэ татдаг. За хадгалах тусам цэнхэр өнгө маань улам гоё тав болж байна. Өмнөх уурсалттай зургуудаас баг зэрэг хийцээ байгаа. Хоёр төрлийн ингээд шал өөр хөтөн тулаан өнгийг хоронд нь уусгах баг зэрэг хийцээ байдаг. Гэхдээ багшийнхаа энэ ашиглаж байгаа цагаан өнгөөр уусгадаг аргыг ашиглаад ямар ч хоёр өнгийг хоронд нь уусгаж болно. За энэ хэсгээс ахуулаад бүгдээрээ тийм эрийг зурцгаая. Эндээсээ дэшегээл суусгана гэсэн үг. За одоо үлцэн хэсгэн бүгдээрээ цагаан дээр шар өнгө нэмээд цайвар шаргал өнгө усацгаая. Цэнхэр өнгөлөө барж өгснөөр юм ногоондоо туяа үүснэ.
За тэмдэглэсэн хэсэг маань нэг хүү боллоо. Нотлын хэсгээ болохоор шарын утгалахгүйгээр уусгаж өгцгөө. Гэтэл одоо болохоор ингээ дандаа юм хөдлөнгөөр юм уусгах шүү. За шарын хэлбэр шаар. Зэргийн цайвар цайгэр. Шууд нохоо үсгэл. За, энэ шиг болохоор илүү улбар шаранг үсгэцгээе. Гэл гой гараа чөлөөтэй хөдөлгөөр өнгөө хоорондоо нэгдэж ямар өнгө үсгэж байгааг нь сайн анзаарч аваарай. За цагаан дээрээ шарам нэмэн энэ янтаа дахин нэг цайвар шаргал ирээ үсгэцгээе. За одоо бүгд дээрээ мод царцгаая. Багш нь болохоор хавтгаар бэрээгээ зурлаа. Та бүхэн маань өөртөө өвтөх юм гэвэл нарийнхан бөөлхийн үстэй бэрээгээ бас зурж болно. Хоронг, харанг. Олоо. Ингээд хатгаа болгоод нарийнхан болголоо. Бүнл үстэй бол гоё эргүүлээ бүнл болго. За, ергээдээ мод маань энд дуусч байгаа гэж бодоод багш нь нарийнхан хэсгээс нь ахвалаа бүшин зурлаа. За, мод маань бас нэг тийм шонгийн морчиг шуушуулаа байхгүй шүү, тийм ээ. Тийм болохоор би нэрээ гарч жоохон чичирж ийсэн байж болно. Шага юм гоё урван. За дадлынхаа модныхоо угийн гоё. Үнсийг нь зурч өгцгөө. Баг зэрэг ингэ саллайлгаад. Ийм гоё том сүрлэг мод. Багш нь зурлаа. Одоо бас бодтой болох юм бол баг зэргийн шаранг борон дээрээ нэмээ. Нармаа нэгэлтэйгээр учраас модны маань энэ талд нь гэрэл тусан тийм ээ. Эксгүүд дээр нь баг зэрэг шарангуур гэрэл зурцгаая. Шарангуурч баг зэрэг. Тэгээд одоо ингээд тэнгэр маань хатсан байгаа учраас бүгдээрээ гоё модоо зурцгаая. Нөгөө өнгөө ингээд устдаа жоох нь өглөө. Шар өнгөө нэмээ.
Энэ гой ногоон үсгэлээ гэдэг эхлээд энэ бараа ногоон гурав суурийн тавцгаа. Учир хаанаа тэр тэндээ ингээ гой цэглээ цэглээ гой бичлэгтэй. Үзүр хэсэлээгөө илүү жижиг га. Та шарангуй нэмээд бүгдээрээ энэ навчнуудынхаа хажуугаар нь дээгүүр нь ялангуяа илүү дээгүүр нь цэвэрхэцгүй. Шарын гурав дахин гэрлэцгээе. Гэт өмнө нь нэмэх тусам л бод маань улам гоё баялаг давчнууд маань улам болж харагдана. За хамгийн сүүлийнх нь болохоор цагаан дээрээ энэ цайвар ногоон юм цайвар шаргал байсан ч болох юм өнгөөрөө нэмж өгцгөө. Энэ маань улам баг жигтэй. Жичкан, жичкан. За, өнөөдрийн маань хичээл үгээр туслаа. Тэрэ модон дээрээ бацсан юм зурж олно шүү. Өөрсдөө хороо зурга байжуулаарэ. Баяртай хүмүүдээ.